Сайн мэдсэн үзэгчдээ таны мэдлэгт нэгийг нэмэхээр нэмэх нэг бол эхэлж байна. Өнөөдөр та бүхэндээ за сошиал платформ гэж нэрлэгддэг нөгөө тэгүрэ аппликейшн гэж нэрлэгддэг Facebook, Instagram, TikTok гэсэн эдгээр гурван сошиал платформын талаар мэдээллүүдийг хүрэх болно. За хамгийн эхлээд бүгдээрээ Facebook-ийн талаар тодорхой мэдээллүүдийг солилцъя гэж бодож байна. За Facebook бол бид бүхэн хүссэн дуу зураг сэтгэлээ постлох бүрэн боломжтой аппликейшн юм а. За Facebook дээр бид бүхэн бусдын хийсэн постыг хуваалцахаас гадна өөрийнхөө постыг бас буцацтай хуваалцах бүрэн боломж бол байдаг гэдгээрээ илүү онцлог давуу талтай. За Facebook яг үүсэж бий болсон цагаас эхлээд маш олон үзэгчдийг өөртөө хэрэглэгчдийг татаж чадсан илүү онцгой аппликейшн юм. За мөн Facebook дээр бас эхлээд лайк хийдэг зүйл байсан бол цаг хугацаа өнгөрөхээр техник технологи хөгжихийн ирээр хамгийн төвчлөлтөд давуу болсон зүйл нь юу вэ гэхээр 7 өөр төрлийн сэтгэл хөдлөлийн эможи бид бүхэн тухайн хүний оруулсан пост болон зураг бичлэг, дуу, видео гэдгээр бүхэл зүйлээр гарах бүрэн боломжтой болсон. За лайк, за зүрхтэй эможи, за уурсан, инээсэн, гомцсон гэд 7 өөр төрлийн эможиг та бүхэн өөрийнхөө сэтгэл хөдлөлөөрөө өөрөө тэр тухайн пост дээр ямныг дармаар байгаа вэ гэд өөрөө шидэд дарах бүрэн боломжтой болсон. За Facebook дээр мөн бид бүхэн лайв хийх бүрэн боломжтой байдаг. Та магадгүй яг интернеттэй байгаа аль ч газарт өөрийн утсаараа өөрийнхөө хаягаараа нэвтэрч ороод тухайн хүмүүстэй өөрийн санал бодлоо хуваалцаад за мөн таныг үзэж байгаа хүмүүс тань санал бодлоо хуваалцаад комент буюу одоо сэтгэлээ бичих бүрэн боломжтой ийм одоо төрлүүдийн үйл ажиллагааг бид бүхэн хийж болох ийм сошиал платформ бид бүхэнд бол илүү нээлттэй хөгжиж ирсэн байгаа. За мөн Facebook нь дэлхийд одоо маш олон хэрэглэгчтэй тэргүүлэх аппликейшн гэдгээрээ дэлхийд бол 8 мянган тэргүүлээд явж байгаа гэдэг хүн бүр мэддэг болсон байгаа. Тэгэхээр өргөдөөлн та бүхэндээ Facebook-ийн талаар сонирхолтой баримт мэдээллүүдийг хүргэх болон манай улсын хувьд Facebook-ийг хичнээн хүн хэрэглэдэг за хідээс хідэн хувь нэмэгтэй хэрэглэгч хідээс хідэн хувь эрэгтэй хэрэглэгч дэлхийн нийтээр нийт хідэн хүн Facebook-ийг гар утсаараа ордог вэ за мөн таблетээр ордог вэ гэдэг маш олон сонирхолтой та бүхэндээ баримтуудыг яг одоо хүргэх болон ингээд дараах мэдээлэлд анхаарлаа болно. Мэдээллийг хил хязгааргүйгээр хурдан хугацаанд давхад ашиглагддаг байсан интернет сүлжээ хүмүүсийн өдөр тутмын амьдралыг хөнгөвчлөн цаг хэмнэлэхэд зориулагдсан бүтээгдсэн гар утас гихчлэн медиа хэрэгслүүд сошиал сүлжээнүүд өдгөө бидний амьдралын салшгүй хэсэг болжээ. Facebook ашиглах нь хүмүүстэй хамтран ажиллах, мэдээлэл солилцох, харилцан суралцах таатай нөхцөлийг бүрдүүлдэг харилцааны энгийн хэрэгсэл юм. Facebook ашиглахын тулд та өөрийн гэсэн мэйл хаягтай эсвэл утасны дугаараараа бүртгүүлэхэд хангалттай. Та Facebook-т хэрэглэгчээр бүртгүүлээдэл өөрийн эргэн тойронд байгаа хүмүүстэй холбоо тогтоож эхэлнэ. Байгууллага, бүс нутаг, сургууль, ажил гих мэтээр ажил сонирхол ижил хүмүүсийн маш олон сүлжээ бүлгүүд Facebook-т олон байдаг. Тодорхой нөхцөлийн дагуу итгэлцлийн үндсээр Facebook-ийн найзууд болсон тохиолдолд тэд өөрсдийн хувийн мэдээлэл солилцох, хамтран үзэх, унших эрхтэй болдог. Хэдэн сая хэрэглэгчтэй Facebook-ийг хүмүүс бизнестэй ашиглах нь аргагүй юм. Сүүлийн жилүүдэд Монгол дахь сошиал медиа хэрэглэгчдийн тоо өсгөөс гадна идэвхтэй хэрэглээч мөсж байна. Ялангуяа бүхэл насны хэрэглэгчдийн төлбөртэй сурталчилгаанд үзүүлж буй идэвхтэй хариуултал ирсэн нэмэгджээ. 2020 оны байдлаар Монгол улсын нийт хүн амын 68% буюу 2 сая 200 хүн Facebook идэвхтэй ашиглаж, тэдний 99% нь гар утаснаасаа ханддаг гэсэн судалгаа байдаг. Түүнчлэн 250 мянган хүн Facebook бизнес хуудас удирддаг. 18-аас 34 насны залуучууд сошиал медиад хамгийн идэвхтэй байдаг ч сүүлийн 2 жилийн судалгаа харвал 45-аас дээш насны Facebook хэрэглэгчдийн тоо тогтвортой өсөж байна. Хүмүүс сошиал медиаг чөлөөт цагаараа сонирхолтой мэдээлэл авах, хүмүүстэй холбоотой байх, мөн өөрийгөө олон нийтэд танилцуулах сувг хэмээн харж байна. Жил ирэх тусам сошиал медиа платформын хэрэглэн маркетеруудын хувьд анзаарахгүй өнгөрч болохгүй сувг болсоор л байгаа юм. Тэр дундаа Facebook хэрэглээ сүүлийн 5 жилийн хугацаанд маш эрчимтэй нэмэгдэж, Монголд хамгийн олон хэрэглэгчтэй сошиал медиа платформ болсон гэдэг. Сүүлийн 5 жилийн Facebook хэрэглэгчдийн хүйсэн харьцаа нь эрэгтэй 48%, эмэгтэй 52% харьцаатай байгаа юм. Хэрэглэгчдийн сүүлийн 4 жилийн мэдээллийг үзэхэд эмэгтэйчүүдийн хувьд эрчүүдээс 2 дахин илүү Facebook-ийн үйлдэл хийдэг гэсэн тоо баримт байна. Жишээлбэл 1 сарын хугацаанд эрэгтэйчүүд 5 сэтгэгдэл бичдэг бол эмэгтэйчүүд 10 сэтгэгдэл. Харин эрэгтэйчүүд 3 удаа нийтлэл хуваалцдаг бол эмэгтэйчүүд 6 гих мэтчлэн судалгаа гарсан байна.
Дэлхийн нийт хүн ам 7 тэрбум гаруй байгаагаас хотчиж нийгэмлсэн 56%. Интернэтэд холбогдсон дэлхийн 4.3 тэрбум иргэний 57%-ийн хувьд энэ сүлжээ өдөр тутмынхан амьдрал болсон. Гар утас хэрэглэгчдийн тоо 5.1 тэрбум, уг төхөөрөмжийг амьдралын салшгүй хэсэг болгогчд 68%. Сошиал медиаг идэвхтэй ашигладаг хэрэглэгчд 3.4 тэрбум, тэдний 45% нь сошиал сүлжээтэй хүн холбоотой мэт байдаг байна. Гар утсаараа сошиал сувгуудад ордог 3.2 тэрбум хэрэглэгч байдгийн 42% нь үүндээ донцсон гэхэд хэлсдэггүй. Дэлхийд даяарх интернет хэрэглэгчдийн тоо 4.3 тэрбум, энэ тоо жилээс жилд 9.1%-аар өсөж байгаа юм. Иргэн болондоо тавтай мэдлэл үзэгчдээ дөнгөсөй та бүхэндээ Facebook хэмээх social platform-ын талаар сонирхолтой тоон дарамт мэдээлэл судалгаануудыг хүргэлээ. Үргэлжлүүлэн та бүхэндээ бид бүхний мөн өдөр тутамдаа хэрэгэлдэг за Instagram хэмээх энэ хөө social platform application-ы талаар мэдээллүүдийг хүргэх болно. За Instagram дээр бид юу хийж болдог вэ? Instagram-ийн онцлог давуу талууд нь юу байж болдог вэ? За бүгдээрээ бодоод үзэлтэй магадгүй та өдөр тутамдаа Facebook, Instagram-ыг яг тэнцвэртэйгээр ашиглаад явж байгаа. За тэгвэл Instagram дээр бид бүхэн мөн л адил пост оруулж болно. Гэхдээ Instagram дээр пост оруулахдаа зөвхөн бид бүхэн зургийн хэлбэрээр пост оруулдаг гэдгээрээ илүү онцлог. За Facebook-ээс бас ялгарх давуу тал нь олж байгаа. За та Instagram дээр зураг оруулаад тухайн зурган дээр таныг даахдаг найзууд одоо нэг ясна Facebook-ээр ярих юм бол хэдүүлээ найзууд гэж ярина. За таныг даахдаг найзууд таны оруулсан пост зурган дээр зөвхөн зүрх дарах боломжтой байдаг. Ямар нэгэн байдлаар Facebook шиг 7 өөр төрлийн сэтгэл хөдлөлөө гаргаж болдог emoji бол байдаггүй. Зөвхөн Instagram дээр зүрх гэсэн ийм сонголт байдаг байгаа шүү зүртэй. За мөн бид бүхэн сэтгэлээ бичих бүрэн боломжтой. Интернет дээр байгаа мэдээллүүд за бид бүхэн ингээд судлаад үзэхлээр Instagram бол маш олон хөгжил дэвшлиг бол өөртөө хийж чадсан ийм сошиал платформууд энийг байгаа. Тэгэхээр Facebook-ийн араас бас хурдацтай хүч төрөн орж ирж байгаа. Маш олон хэрэглэгчдийг өөртөө татж байгаа. Яг харахгүй сошиал платформ энийг бол Instagram байгаа. Та магадгүй өмнө нь зөвхөн Instagram дээр пост л оруулж болж байсан бол яг одоо бол Instagram дээр story оруулах боломжтой. За тухайн story-гоороо бид бүхэн дуутай, зурагтай, хөдөлдөг гэдэг маш олон төрлийн ямар л та пост стори оруулахыг хүсэж байна. Үүнийг оруулах бүрэн боломжтойгаа. За тухайн стори бол 24 цагийн хугацаанд хүчин төгөлдөр буюу 24 цагийн хугацаанд таныг даахдаг найзууд таны оруулсан сториг үзэх бүрэн боломжтой гэсэн үгтэй. Тэгэхээр Instagram-ыг бас сүүлийн үед хүмүүс бас ихээхэн Facebook-ээс илүү давуу талтай аппликейшн юм байна гэдээ ярих болсон. За юугаар илүү давуу талтай юм бэ гэдэг нь магадгүй Facebook дээр бид нар маш олон мэдээллүүдийг хоорондоо солилцож нийгэм дэлхийд даяар улс төрд болж байгаа нэлээдгүй олон мэдээллүүдийг цаг алдалгүй авах боломжтой бол Instagram магадгүй одоо сөрөг мэдээллүүдээс илүү ангид байх ийм орон зай бол Instagram гэсэн энэ аппликейшнэр бол бүрдэж өгч байгаа маа гэсэн ийм хүмүүсийн дам ярил явдаг. Тэгэхээр ямар нэгэн сошиал хэрэглээ, сошиал платформыг хэрэглэе гэдэг зүйл бол та өөрөө за ямар мэдээллийг авахыг хүсэж байна, ямар мэдээллийг солилцох хүсэж байна, ямар хүмүүсээс ямар мэдээллийг авахыг хүсэж байгаа вэ гэдгийг та 21-р зуунд техник технологи хөгжсөн энэ 90-р зуунд өөрөө сонгох бүрэн боломжтой байдаг ч үзэхтэй. Тэгэхээр техник технологи хурдцаа хөгжиж байгаа 21-р зуунд бид бүхэн хүссэн аппликейшнээ өөрөө сонгоод ашиглах бүрэн боломжтой. Төдийлөн цаашлаад бид бүхэн өдөрт хэдэн цагаар хэрхэн яаж ашиглах нь хүртэл бидний сонголт байдаг учраас та бүхэн магадгүй Instagram-ийн давуу талтай Facebook-ийн гэдэг гэсэн утгаар биш өөрийнхөө сошиал хэрэглээг хянаад бүрэн боломжтой өөртөө шүүлтүүртэй хандаж чадах юм бол эдгээр нь бид бүхэн маш олон давуу тал хэрэгтэй мэдээллийг авчирч болдог юм шиг үзэжтэй. Тэгэд өнөөдөр за Facebook болон Instagram, TikTok гэсэн гэдгээр гурван сошиал платформыг бид та бүхэн танилцуулж байгаа. Тэгэхээр яг одоо бид бүхэн Instagram ашиглаж байх явцад за бид бүхний хайртай уран бүтээлчдийн Instagram хаяг юу байдаг бол за магадгүй хамгийн идэвхтэй Монгол улсын хайртай уран бүтээлчд маань ямар ямар уран бүтээлчд Instagram-ыг илүү ашигладаг талаар та бүхэндээ санардуулъя гэж бац юм. За тэгэд одоо та бүхэндээ танилцуулах эдгээр Instagram хаяг хэрэглэгчд маань ямар нэгэн эрэм дарааллыгүй ямар нэгэн давуу болон онц байдлаар та бүхэндээ танилцуулаагүй ердөө Instagram-ыг хамгийн идэвхтэй ашигладаг бид бүхний хайртай уран бүтээлчд байгаа шүү дээ. Тэгэхээр хамгийн ихэнд бол бид бүхний хамгийн сайн мэддэг дуучин Ука буюу Уланбаяр бол орсон байгаа. За тэгэхээр дуучин Ука бол маш олон хүмүүсийн мэддэгээр дам яраагаар хамгийн итгээд хувцалтай. За тэгээд дууны тайп өөрийнх нь бие авч явж байгаа өнгө байдал гээд эдгээр зүйлсүүдээр илүү бусад одоо уран бүтээчдээс илүү ялгардаг учраас хамгийн итвэхтэй бас Instagram ашигладаг гэсэн энэ тоонд бол орсон байна. За үүний дараа бол за Тэнгэрээс босон од киногоор бид бүхэн хамгийн сүүлд сайн мэдээх за бүр өмнөх амьдрал тутам мөрөл гэсэн энэ сайхан олон кинонуудаар бид бүхний хамгийн сайн мэдээх жүжигчин дөлгөөн бол бас энэ тоонд бичигдсэн байгаа. Тэгэхээр дөлгөөн бол Instagram дээр маш олон хэрэгтэй зөвлөгөө мэдээллүүдийг хүргэдэг сайхан. За тэгээд
бид бүхний хэрэгтэй бүхэл мэдээллүүдийг өөрийгөө даагдаг Instagram дээр дүлгөөнийг даагдаг хэрэглэгчтэй зориулаад story болон post-ыг бол өтөвтэй оруулдаг. За, үүний дараа бид бүхний хамгийн сайн мэддэг за Facebook төдийг үе Instagram дээр хүртэл англи хэлийг сураарай. Англи хэл гэдэг бол бид бүхэнд хамгийн хэрэгтэй хэл юм шүү гэд бид бүхнийг бүхэл талаараа мотивацч болох болоод өтөвтэй болгодог, урмын үг хайрладаг. Яг аргагүй хүм бол за комеди ам буюу бидний хамгийн сайн мэдэр идрээ бол байгаа. За хамгийн сүүлд одоо YouTube дээр бас нэлээдгүй олон подкастуудыг хийж байгаа юм шиг олон салбарын хүмүүстэй подкаст хийж та бүхэнд хэрэгтэй мэдээллүүдийг хүргэж байгаа болоо гэж бодож байна. Идрээг авд гэх юм бол Facebook болон Instagram дээр маш олон хүмүүстэй найз за тэгээд маш олон дагагчтай учраас маш олон мэдээллүүдийг цаг алдалгүй тэр дундаа хэрэгтэй хэрэгцээтэй мэдээллүүдийг сошиал хүрээлэлд байгаа эрх мөдтэй хүрэхийг хичээдэг ийм итэвтэй хэрэглэгчтэй нэг байгаа шүү зэрэгтэй. За үүний дараа Атхан үлдсэн эрдэн за зэрлэг цэцгийн хүлэм чимээхийг уран бүтээлүүдээр нь илүү сайн мэдих жүжигчин ган чимэг болоос эдгээр тоонд орж байгаа шүү. За тэгэхээр маш олон уран бүтээлүүд төр өөрийн дүрээ бас гаргаад амьлуулад явж байгаа маш чадварлаг жүжигчин. Instagram дээр бас итвэтэй гэсэн итвэтэй Instagram-ыг ашигладаг гэсэн энэхүү тоонд бол ороод явж байгаа. За үүний дараа за бид бүхний бас нэлээдгүй сайн мэдих Югослизийн уран бүтээл алах Бэрүүд Олон ангид уран сайхны киноны дууг дуулсан. За дуучин Накита хамтран дуулсан. Дуучин Хишиг Далаа бол бас Instagram итгэвчтэй хэрэглэгчдийн тоонд бол багцсан маш үзэгтэй. Та бүхэн бас Хишиг Далааг бас нэлээдгүй сайн мэдж байгаах яг өөрийнхөөрөө за сошиал дээрхтэй тэгэхэд дуу болох нь амлиулж чаддаг. Тэгэхээр хэрэгтэй мэдээлэл за магадгүй таны хайртай уран бүтээлч энэ донд байгаа бол Instagram ар нэвтэрч ороод эдгээр уран бүтээлчдээ дагаарай гэж хүсэж байна. За үүний дараа хамгийн сайн мэддэг ангуучаар нийлүүл сайн мэддэг. За Баттур бол бас Instagram итгэвчтэй хэрэглэгчдийн тоонд бол бүртгэгдсэн байна. За сүүлийн үед маш олон сайн үнсийн аян, за хүүхдүүдэд туслах сайн үнсийн аян тусламж үйлчлэгээ гээд эдгээр зүйлсүүдийг хамгийн итгэвчтэй хийж байгаа бид бүхний хайртай уран бүтээлчдийн бас нэг болж явж байгаа шүү зэрэгтэй. Тэгээд уран бүтээлч гэж байгаа нь за сүүлд бас ангаах алдартууд гээд олон кинонууд дээр дүрээ бүтээж байгаа юм мундаг чадварлаг уран бүтээлч байгаа. За үүний дараа Ариун цэцэг орсон байгаа. За Имас Production-ийн жүжигчин гэдэг нь бид бүхэн илүү сайн мэднэ. Арика минь бас Instagram итгэвчтэй хэрэглэгчдийн тоонд орсон байгаа. За Арикагийн Instagram дээр ихэвчлэн ямар мэдээллүүд ордог вэ гэхээр бүгдээрээ ороод үзэх юм бол за гоо сайхны мэдээллүүд, за тэр дундаа гоо сайхны арьс зарчилгаа нүүр бодол, яг үүн дээр хэрэгтэй зөвлөгөө мэдээлэлээ бол жүжигчин Имас Production-ийн жүжигчин Ариун цэцэг бол өөрөө Facebook болон Instagram хуудасаараа дамжуулаад бид бүхэнд өгдөг шүү зэрэгтэй. Тэгэхээр эдгээр танилцуулсан 10 уран бүтээлчийг ямар нэгэн ирэм дарааллыгээр за ямар нэгэн судалгаа бүгд бид бүхэн Instagram дээр хамгийн ихтэй байдаг өдөр тутмаа хэрэгтэй мэдээллүүдийг оруулдаг ихтэй ашигладаг гэж та бүхэнд танилцуулсан маш үзэжтэй. Өргөжлүүлэн та бүхэндээ Instagram-ын талаар сонирхолтой баримт мэдээллүүдийг тэр дундаа Instagram гэсэн нэмэгөө social platform хэдэн удаа нийт логогоо сольж өөрчилж байсан бэ? За хэд хэдэн онд эдгээр дэвшлэлтэд одоо өөр өөр төрлүүдийг нэмж оруулж байсан талаар сонирхолтой түүхийг та бүхэнд яг одоо хүргэе. Ингээд эдгээр мэдээллийг хүлээвэн. Instagram гэдэг нь фото зураг солилцох интернетийн олон нийтийн сүлжээний үнгүй програм юм. 2020 оны байдлаар 1 тэрбум гаруй хэрэглэгчтэй өдөр бүр 100 сая гаруй стори хийдэг. Өдөрт 4.2 тэрбум лайк дардаг, нийт 50 тэрбум гаруй зураг болон бичлэгийн сантай сошиал платформ юм. Instagram нь 2010 оны 10 дугаар сарын 6-нд iPhone гар утсны App Store-т тавигдж, эхний 24 цагт 25,000, эхний 7 хоногт 100,000, 2 сарын дотор 1 сая гаруй хэрэглэгч татсан application болсон юм. 2011 онд шинжилэлт хийж, хэштагтай босноор өөртөөгөө ижил зураг сториг олоход илүү хялбар болсон юм. 2012 оны 4-р сард Android үйлдлийн системтэй гар утсанд тавигдсан юм. 2016 оны 8 дугаар сард стори хийх боломжтой болон дахин шинжлэгджээ. Үүнийг зарим хүмүүс үзэхдээ Snapchat-аас санаа авсан хэмээн ярьдаг. Мөн YouTube-дээ өрсөлдөхөйс IGTV хэмээх 10 минут хүртэлх бичлэгийг хийх боломжийг бүрдүүлсэн юм. Дахин 2019 онд хийсэн зургийнхаа лайкны тоог харах боломжгүй болгож, хувьхан болоод цаашлаад учирч болох аюулаас урьдсан сэргийлж чадсан юм. 2020 онд нийтдээ 1 тэрбум гаруй хэрэглэгчтэй болсон байна. Instagram нь одоогийн байдлаар Хятад, Хойд Солонгос, Турк гэсэн 3 улсад хэрэглэхэд хориотой байдаг байна.
Болон дээргийн давтан мэдлэг зэгчдээ дөнгөсөө та бүхэндээ Instagram-ын талаар сонирхолтой баримт мэдээллүүдийг хүргэлээ. За үүний өмнө Facebook-ийн талаар мэдээллүүдийг хүргэсэн байгаа. Өнөөдөр бол нэмэх нэг болонгарыг та бүхэндээ за бид бүхний өдөр тутмаа байнгын хэрэгэлдэг social platform болох Facebook, Instagram, за одоо яг хүргэх гэж байгаа TikTok гэсэн эдгээр гурван social platform-ийн талаар мэдээллүүдийг хүргэж байгаа шүү зэгчдээ. За одоо хүргэх гэж байгаа TikTok бол бид бүхний хамгийн сайн мэддэг за сүүлийн үед бол бүх насныхан түгээмэл ашигладаг болсон. За яаж ашигладаг вэ гэж бодоход за TikTok руу та бүхэн нэвтэрч ороод өөрийн хүссэн бичлэгээ хийгээд хамгийн гол нь бичлэгнүүдэрээ үйл хөдлөлтөд дуу аваатай өөрийн хүссэн бичлэгээ хийгээд оруулах бүрэн боломжтой энэ аппликейшн байгаа. За энэ аппликейшн бол яг одоогийн байдлаар хэрэглэгчдийнуд нилээдгүй нэр хүндтэй. За тэгэд өдөрт нэг хүн гэхэд 52 минутыг энэхүү аппликейшн бол зориулж гаргадаг гэсэн юм судалгаа бол гарсан байдаг үзэгчтэй. Тэгэхээр TikTok-оор дамжуулаад маш олон санаа санаачлаа. За тэгээ нийгэмдээ уриалж байгаа маш олон сансхан эрэг зүсүүд бол маш олон үзэгдэж байгаа. Тэгэхээр та бүхэн хэрвээ TikTok гэдэг энэ аппликейшн руу өөрийн хаяа нээж амжаагүй байгаа л яг одоо нэгэд үзэрээ маш сонирхолтой бичлэг болон за бид бүхэнд урмын үг хариулсан зорилго санаачлах цаана бас маш олон утга агуулгатай тийм ээ нийгмийн сайн сайхны төлөө гэсэн маш олон бичлгүүд бол энэ TikTok дээр бол байрдаг бүрэн боломжтой байгаа. Тэгэхээр энэ аппликейшнийг хүн бүхэн ашиглах боломжтой. Та өөрийн хүссэн яг төрлүүдээс одоо төрлүүд гэдэг нь за тухайн нэгэн хүний постлсан байгаа бичлэгийг хараад та дуурай чимээр байвал дуурай чих бүрэн боломжтой гэдгээрээ илүү бас онцлог давааталтай байдаг. За аль эсвэл та бүхэн за YouTube-ээс ямар нэгэн хошин шог үзээд за энэ хошин шогийг TikTok дээрээ байршуул яг гэх юм бол бас бүрэн боломжтой. Тэгэхээр маш олон давааталуудыг та бидэнд нээж өгсөн энэ аппликейшн бол яг одоо бол үнэхээр хийт болж чадж байгаа. За Facebook, Instagram, Twitter гэд эдгээр сошиал платформуудаас хүч төрөн бас хүчтэй орж байгаа гэдгээрээ олон хэрэглэгчдийн таашаалыг бас сэтгэл ханамжийг бол хүргэж чадж байгаа ийм аппликейшн байгаа шүү дээ. Тэгэхээр TikTok нь бол iOS болон Android утастай үйлдвэрлэл системүүд төр аль алин дээр суух боломжтой. За магадгүй сүүлийн үед бас Clubhouse эхлээд iOS үйлдвэрлэл систем дээр гардаг байсан бол одоо сүүлдээ Android дээр бас гардаг болсон. Тэгэхээр яг эдгээр сүүлийн үед шинээр гарч байгаа аппликейшнуудын бас нэгэн ялгарч байгаа давуу тал нь гэх юм бол iOS болон Android гэсэн энэ хоёр үйлдвэрлэл систем дээр нэгэн зэрэг одоо гарч татагдж болж байгаа гэдгээр илүү бас хэрэглэгчдийг татж байгаа шүү зэрэгтэй. Ингээд зөвшөөрлөн та бүхэндээ TikTok хэмээх нэг аппликейшн талаар баримт мэдээллүүдийг хүргэх болон ингээд эргээд энэ хүн мэдээлэл үзээд нэмэх болонд олцгаая. TikTok нь одоогийн өсвөр насныхны хувьд соёлын нэг томоохон урсгал болтлоо хөгжсөн утасны аппликейшн юм. TikTok бол дэлхийн хамгийн хурдан хөгжиж буй social media платформуудын нэг ба iOS болон Android media application юм. Энэ нь хэрэглэгчдэд дуу хөгжим, фильтр гих зэргийг ашиглан богино хэмжээний видео үзэх боломжийг олгодог ба өөрсдийгөө маш бүтээлч байдлаар илэрхийлэх орн зайг олгодог байна. TikTok нь анх Хятад улсад 2016 оны 9-р сард Douyin гэх нэрээр гарч ирж байсан ч 2017 онд зах зээлээ дэлхийн тулд гадаад орнуудад TikTok нэрээр ByteDance хэмээх технологийн компани дамжуулан анх зах зээлд орж иржээ. TikTok нь ердөө 3 жилийн дотор нийт 800 гаруй сая идэвхтэй хэрэглэгчтэй болсон аппликейшн юм. Мөн TikTok-ийн хэрэглэгчдийн дийлэнх нь хамгийн идэвхтэй хэрэглэгчдийн тоо нь Ази орнууд их хувийг эзэлдэг байна. 2019 оны 2-р сарын байдлаар TikTok нь нийт 1 тэрбум таталттай байсан бол 2020 оны 4-р сар гэхэд 2 тэрбум болтлоо өссөн байна. TikTok нь энэтхэг улсад хамгийн их таталттай орноор шалгараад байгаа бөгөөд Хятад, Америк нэгдсэн улс удаалж байна. Мон TikTok хэрэглэгчид өдөрт дунджаар 52 минутыг зарцуулдаг гэсэн тооцоо гарсан байна. Дэлхийн нийт 155 орнд ашиглагддаг байна. Дараагийн нэмэх нэг болон гараа услаад хөл баяртай үзэгчтэй.